Welcome to Thailand. Тэгээ өнөөдөр бүтэн сартай шөнө бид нар Full Moon Party-г зорьж очино. Очиж харцгаая, үзэцгээе, сонирхоцгооё, мэдэрцгээе, бас бүжиглэцгээе. Би одоо харин жоохон хөлөө амрааж байгаад босч бүжиглэлээ. Okay. Явж бүжиглэцгээе, галзуурцгаая. Эй, Ко Панган арал дээр байна. Таиландын хаант улсын бас нэгэн гайхамшигтай өвөрмөц арал байгаа. Тэгээ энэ чи яг ямар учиртай юм бол доо. Таиландд Монгол гэрчтэй орж ирнэ гэдэг бас гоё юм шүү. Бүх юм дээр тоглох билүү? Бүх юм дээр сууя. Харагдаад байсан галзуу болгоноо арай хүүхдийнхээ юм шиг байна. Харин жинхэнэ аймар нь бол энэ ч байсан юм байна. За бэлэн үү? Таиландын халуунд бас дасаж явах шиг байна. Бүр аймар халуун санагдахгүй байна. Thailand very good. Yeah, Thailand is very good. Very friendly people. Хажууд зогсож байгаа эмэгтэйчүүд бол яг бараа шиг зогсож байгаад бүр яг меню харуулж штэ. Sex show гэдэг. Бэлэг эрхтнээс бусд бүх юмаа л бариуллаа. Солиотой.